За, охид бүсгүйчүүд ээ, энэ гадуур зарагдаад байгаа хямд үнэтэй ээмэг зүйлт гоёл чимэглэлийг битгий худалдан авч хэрэглээрэй. Учир нь эдгээр гоёл чимэглэлийг хийхдээ хүний биед маш хортой бодис ашиглан хийдэг байна. Никель, хром, гуял, хаягдал металлыг ашиглан хийдэг бөгөөд үнэтэй харагдуулахын тулд хортой бодис нь дүрэн алтлаг болон мөнгөлөг өнгөтэй болгодог байна. Ингэснээр таныг үнэртэй ус цацах, хөлрөх зэрэг үйлдэлд эдгээр бодис нь таны биед шингэн улмаар цусаар дамжин дотор эрхтэнд үрэвсүүлэн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг. Хортож буй шинж тэмдэг нь толгой өвдөх, дотор мухарах, арьсанд харшил өгөх, мэдрэлийн системийг гэмтээж, цаашлаад зүрх судасны үйл ажиллагаанд сөргөөр нөлөөлөх эрсдэлтэй. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд ингэж хортвол тархины хөгжил удаашрдаг. Тиймээс охид бүсгүйчүүд ээ, гадуур зарагдаж буй энэ хямд гоёл чимэглэл авахаас татгалзан аль болох арьсандаа ээлтэй, баталгаатай гоёл чимэглэлийг сонгон хэрэглэж байгаарай. Нэмэлтээр таны арьс арчилгаанд чухал мэдээлэл хүргэхэд та хэт их эмзэг арьстай бол ширүүн гадаргуут нүүр гарны альчуур битгий хэрэглээрэй. Учир нь ширүүн гадаргуут нүүр гарны альчуур нь таны арьсыг үрэвсүүлэн хөгшрөөж байдаг. Тиймээс та Хана Мичи хувь альчуурыг сонгон хэрэглэж арьсаа хамгаалаарай. Хана Мичийн Walmart-ын бүх салбараар худалдаалагдаж байгаа.